зээн цэцэр өч мэдээгч Монголын төлөө Монголын Аст компани. Зээн цэцэр өч оюуны тэтгэгч Ужирт Йода. Монголын Токс үндэсний шоуд маань өөрийн уран бүтээлээрээ мэнчлэгээ дэвшүүлэхээр уран бүтээлчд маань ирсээр агуулээ. Тэгвэл яг одоо тайдсанаа та бүхний өмнө соёлын тэргүүний ажилтан байдрын хөгжим Дуны Яруу Наргийн Болор Эрдэн дуучин Монгол улсын гавьяа чүжигчин Pop Diva Ариун огтой авцгаалаа.
Зохион байгуулагч Toto Music Yamaha Brand. Ивент төрөгч Pepsi Brand.